юм шүү дээ. Монгол улс нь олон улсын эрхний засгийн байгууллагын гишүүн улсын хувьд тус байгууллагын бодлого, стандарт, зөвлөмжийг хэрэгжүүлэх гэрээ конвенц нэгдэх аюулгүй ажиллагааны аудит хамтын ажиллагааны төсөл хөтөлбөр сургалтанд хамрагдах хурал чуулганд оролцох зэрэг олон улсын эрхний засгийн үйлчлэгт оролцож байна. Олон улсын эрхний засгийн байгууллагын 2010 оны нисгийн аюулгүй байдлын дипломат бага хурлаас эрхний засгийн эсрэг шин төрлийн аюул занал, хууль бус үйлдэлээс үрдсэн сэргийлэх, тэмцэх, илүү үр дүнтэй арга хэмжээ авах чиглэлсэн эрхцүүн хэм хэмжээг бэхжүүлэх зорилгоор олон улсын эрхний засгийн эсрэг хууль бус үйлдэлээ тэмцэх тухай конвенцийг баталсан. Тус конвенц нь 2018 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн бөгөөд одоогоор 34 улс гарын үсэг зурж 23 улс соёрхон баталж 19 улс нэгдэн ороод байна. Энэхүү конвенц олон улсын эрхцүүн баримт бичгүүдэд дурдаагүй орхигдуулсан зохицуулалтууд, түүнчлэн гэмт хэрэг тооцох үйлдэл, ялын байдал, гэмт хэргийн оролцогчд хэргийн харьяалал, гэмт этгээдийг шилжүүлэх, хуулийн дагуу хариуцлага хүлээлэх асуудлыг наривчлан тусгасан бөгөөд Монгол улсын 1972 оны нэгдэн орсон эрхний нисгийн аюулгүй байдлын эсрэг хууль бус үйлдэлийг хоригдох тухай Монреалийн конвенц түүний нэмэлт протоколуудаас давуу хүчин чадалтай юм а. Агрын тээврийг либералчилж нислэгийн тоо, нислэгийн чиглэлийг эрчимтэй нэмэгдүүлж байгаа энэ үед манай улс нь эргэний нисгийн аюулгүй байдлын стандарт төвшинг олон улсын шинжилсэн найруулсаар байгаа стандарт шаардлагад нийцүүлэх, энэ төрлийн хууль бус үйлдэлээс урьдсан сэргийлэх, тэмцэх, хариуцлах хүлээлгэх тогтолцоог сайжруулах зайлшгүй шаардлага үүсэт байна. Монгол улс нь олон улсын эргэний нисгийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцийг соёрхон баталснаар эргэний нисгийн аюулгүй байдлын төвшин эрхцүүн тогтолцоог сайжруулахад дэмжлэг болох бөгөөд улсын төсөөс нэмэлт зардал шаардахгүй. Энэхүү конвенц 1-р зүйл заасан гэмт хэрэг тооцох үйлдэлүүдийг тодорхой заасан бол 3-р зүйлд 1-р зүйл заасан гэмт хэрэгт хүнд ял оногдуулахар тусгасан. Иймд хуулийн төсөлтэй холбогдлоо эрэгүү хуулийн тусгай ангийн 27-р бүлэгт нэмэлт өөрчлөлт оруулахар байгаа болно. Олон улсын эрхний нисгийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенц нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэрэгжүүлж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.